Хагас цагаар ажиллаж, Монгол Улсын ерөнхий сайд үндсэн хуулиар олгогдсон бүрэн эрхийнхээ хүрээнд итгэл үзүүлэх эсэх асуудлаар Улсын их хуралд хандсан. Ардчиллын 30 одоо 3 жилийн түүхэнд хоёр дахь удаага итгэл үзүүлэх асуудал энэхүү Улсын их хуралд өргөн баригдаж, санал хураалт явагдаж үр дүн гарлаа. Монгол Улсын засгийн газар өнгөрсөн хугацаанд хамтарсан засгийн газар, тэрний өмнөх одоо дангаараа засгийн газрын эрхийг барьж байх үед одоо Лувсанамсрай Оюун-Эрдэнэ ерөнхий сайдын улс эх орны төлөө хийж бүтээсэн олон гавьяа байгаа. Тэр дундаа улс орны эдийн засаг хасах нэг өвд орчихсон байсан цаг үе дээр Монгол Улсын ерөнхий сайдын үүрэгт ажлыг хүлээж авсан. Богино хугацаанд эдийн засгийн өсөлтийг Ази тивийнхээ хэмжээнд тэргүүлэх зэрэгт хүргэж чадж байсан түүхэн амжилт бас түүнийх. Түүний баг кабинет хоёргүй сэтгэлээр төрийнхөө төлөө зүтгэсэн гэдэгт бид итгэлтэй байгаа. Цаашдаа ч одоо Монгол улсын төрийн төлөө улс төрч хүнийхээ хувьд, залуу хүнийхээ хувьд хичээн зүтгэнэ гэдэгт бас бид итгэж байна. 126 гишүүнтэй парламент анх удаа бүрдэж, анхны засгийн газрыг хамгийн олон суудал авсан гурван нам хамтарсан засгийг байгуулах шийдвэрийг Улсын их хуралд оруулж дэмжигдэж байсан. Мэдээж зорилго бол үгсэн хуйвалдаж явах гэдэг зорилго байгаагүй. Үндсэн зорилго улс орны өмнө тулгамдсан улс төрийнхөө шийдлийг хүлээсэн олон том төслүүдийг хэрэгжүүлэхэд гол зорилгоо тавьж ажилласан. Хэдийгээр энэ хамтарсан засгийн газар богинохон 10 сарын хугацаанд ажилласан хэдий ч 30-аас 15-аас 30 жилийн хугацаанд улс төрийн гол сэдэв болж гацсан төмөр замын холболт, ураны төсөл, газрын цөсний бүтээн байгуулалт гэх мэт олон төслийг, Эрдэнэ үрэнгийн усан цахилгаан станц гэх мэт одоо аж үйлдвэрийн болон эрчим хүчний салбарын томоохон төслүүдийг хөдөлгөж чадсан нь энэ засгийн газрын бодитой ажил болсон гэдгийг бас энд товчхон дүгнж хэлэхийг хүсэж байна. Цаашдаа 126 гишүүнтэй парламент засаглалын тогтвортой байдал дээр хангаж, байгуулсан засгаа дэмжиж, улс орныхоо эдийн засгийг урагшлуулахад нам харгалзахгүй хамтран зүтгэх нь бидний чухал үүрэг юм аа гэдгийг бас бодолцох ёстой. Нөгөө талдаа иргэд олон нийтийн зүгээс ихээхэн хүлээлт бий болсон нь ойрын өдрүүдэд болж өнгөрсөн үйл явдлуудаас харагдаж байна. Улсын их хурал засгийн газрын түвшинд улс төрчдийн хувийн гэлтгүү гаргаж байгаа алдаа дутагдлыг олон нийт соргогоор мэдэрч, шүүмжилж, асуудалд өөр өөр ингэсэн байр суурийг чөлөөтэй илэрхийлж хандаж байгааг улс төрчид ялангуяа анзаарч, анхаарч ажиллах ёстой. Ордон доторх амьдрал нэг өөр, гадна талд байгаа амьдрал нэг өөр хэлбэрээр ажиллах боломжгүй. Тийм учраас улс төрч бүр энэ бодлого дээр анхаарлаа төвлөрүүлж, олон нийтийн өмнө хүлээсэн үүргээ чин шударгаар биелүүлэхийн төлөө хичээн зүтгэхийг та бүхэндээ бас хүсэж байна. Ингээ Оюун-Эрдэнэ ерөнхий сайдынхаа цаашдын ажилд нь амжилт хүсье. Улс төрийн зам нь дардан байх болтугай гэж бас хүсэн ерөөе. Баярлалаа.